Монголын их сургуулийн бий болтгон Монгол зэргийн баярын ажиллагаанд хөдөлж өгсөн. За миний би Улаанбаатар хотын үндсэн иргэн. За аав маань Увс аймгийн Бүхмөрөн сумын харьяат, ээж маань Баян-Онгор аймгийн Хүрээ Марлын харьяа тийм хүмүүс байсан. За ээж хоёр маань Ховдын хөдөө аж ахуйн техникумд одоо суралцж байхдаа анх танилцсан гэдгийг. Тэгээд улмаар одоо Улаанбаатар хотод хөдөө аж ахуйн дээд сургуульд ирээд одоо хоёлаа гэр бүл болж би одоо энэ сайн буянгийн анхны ууган хүү болж одоо төрсөн байна. За ингээд ээж аав маань одоо бас дөрвөн сайхан хүүхэд төрүүлсэн. За хоёр банд хоёр хүү. За харамсалтай нь одоо миний доотлын дүү маань одоо бурхны орон заларсан. Тэгээ хоёр охин дүү маань байдаг. Тэгээ би одоо ерөнхий боловсролын сургуульд сурж байхдаа тэр үед одоо дөл гэдэг одоо цирк спортын тэмцээн уралдаа явуулдаг байсан тэр үед. Тэр нь одоо бас 2-3 удаа орж исэн. Тэгээд ерөнхий боловсролын сургуульчин цэргэжлийн хичээл гэж ордог байлаа 8-9 дугаар ангид. Тэгээд тэр 8-9 дугаар ангид цэргэжлийн хичээл орно гэдэг нь бас тодорхой хэмжээний ирчүүдэд бас цэргийн бэлтгэл заадаг. Тэгээд ер нь их цэргийн хүн болохдоо сонирхолтой болж ирсэн л дээ. Тэгээд 10 дугаар ангиа төгсөөд одоо нөгөө улаан шугам татдаг байлаа. Тэр үед одоо бас тэр улаан шугамд н ороо цэргийн их сургуульд энэ улс төрийн ангид одоо шалгалт өгсөн. Тэгээд одоо харамсалтай нь одоо оноо хүрээгүй. Тэгээд оноо хүрээгүй болохоор доошо боогод нөгөө танки анги, их бууны ангид хуваарлагддаг байсан л да. Тэгээд тэр ангийн бас одоо голж байгаа юм яаж байгаа юм да бас. Бас тэгээд нэг санаанд хүрээгүй. Тэгээд цэргийн алба хаахаар шулуудаад цэрэг татлахын комист одоо очиод одоо бүртгүүлээд ингээд явж итэл. Аав маань одоо бас зөвшөөрөөгүй. Тэгээд ерөнхийдөө намайг одоо бас хөдөө аж ахуйн дээд сургуульд одоо өөрийнхөө мэрэгчлэр манай апл яг хөдөө аж ахуйн дээд сургуулийг одоо малын эмчийн мэрэгчлэр төгссөн байсан. Ээж маань зоо техникч юм. Тэгээд намайг одоо энэ өөрсдийнхөө мэрэгчлэр сурах гэж одоо бас үзсэн. За би энэ дээр бас тодорхой хэмжээний өөрөө байр суртай байсан учраас тэгээ ерөнхийдөө тэр зам бол сургуульчгүй одоо ажилчгүй ингээл одоо цусланд гарсан да. Тэгээд одоо цуслангийн одоо Ашингийнхаа сүүдрийг дагаж өдөр нутаал оройн саксны талбай дээр хөөгтүүдтэй тоглоол. Ингээл нэг хэсэг сайхан явлаа. Тэгжэтэл нэг өдөр одоо бас аавтайгаа жоохон муудах маягтай. Бас дуугарч моохрохгүй тэгсгээд. Тэгсэн одоо аав маа нэг өдөр ажилласаа ирчээд намайг дуудаж байна. Хоёлаа нэг ярих юм байна гэд. Тэгээд одоо очиод аавтайгаа нэг ярилцсан. Гэхдээ Батмөрм нь одоо миний одоо удам ухсанд л цэргийн хүн байхгүй. Чи одоо цэргийн хүн болох гэж зүтгээд байх ингээд одоо ярилаа. Тэгээ би ч одоо байсан байр сууриад илэрхийллээ. Тэгээд тэгсэн харин хэлж өгшө. Галын цэрэг болох уу гэж байна. Тэгэхээр нь бас бодлоо эн чин бид чинь бас энэ би ч одоо 5 шарт нийслэлийн 10 жилийн 12 дугаар сургууль сурч төгссөн юм байна. Тэгээд тэнд 26 дугаар анги гэж байдаг. Яг одоо энэ махын пексийн хөрдөр байгаа. За энэ одоо хашаанд нь бас оч тоглоно. Тэр сакс бөмбөг эргүүлнэ. Тэгээд нөгөө гал хөстө яваад ирэхээр нь бид нэр чинь бас хоолоо шалаанх дэлгэлцээд нөгөө ахнар маань яг зарж л байсан юм байлээ. Тэгэл тэр ус мусын шавхаал ингээл бас тодорхой хэмжээний гал унтраахан одоо тэр үеийн гал команд гэж юм байдаг гэсэн тийм ухтгаа авцсан байсан. Тэгэл зөвшөөрсөн дөө. Би галын цэрэг болоё тэгвэл гэсэн. Тэгэл яг аав маань тэр үед нь төв төв хийдэм бааз гэж энэ нэгтгэлд үйлдвэрчний ороон дарга хийжсэн. Тэгэд нэг хүмүүстэй ярьж л дээ. Манай хүүхд одоо юм нэг цэргийн хүн болох гэдэг нь энэ галд одоо ингэж аваач гэдэг бас ажлынхаа шугамар. Тэгээд тэд нар яг аваад ир нэг үзье ямар шиг хүүхд байгаа юм гэсэн юм. Тэгэл автагаа тэр үед маргааш өглөө нь ажилчдын автобусан суугаал. Нааш ирсэн дээ. Тэгэд энд одоо энэ гал унтраах ангийн улс төрийн орлогч Ахмад Жош гэж хүн байсан. За ангийн дарга нь одоо тэр үед одоо бас Ахмад Цолтой пүрэн үеиг гэж одоо сайхан дарга нар байлаа. Тэгээд энд одоо анх ингээд хурж ирээд одоо уулцхад яг уу би яг энэ үзээд өндөр туруу тэр үед чинь бас их шалгуур тавьдаг байсан юм аа метр 70-аас дээш. За тэгээд биеийн чинь тэр харна.
Тэгээд одоо социализмын үе байсан болоо тэр хажуу айлын хүнээ судална, ангийн багшийг судална, одоо найз нөхдийн судална. За ингэж явсаар байгаад одоо зуны одоо 2 сар өнгөрөөд 9 сарын нэгэнд хичээл эхэлж яхад намайг гас нөхчөөр томилсан юм байна. За ингээл одоо миний амьдрал энэ онцгой байдлын албатай бол албанд одоо зүтгэхээр санаа шулуутсан да. Тэгээд одоо хуучин одоо ажиллаж исэн намайг нэг хүлээж авсан хүмүүс гэвэл одоо үйлчлэгээний гавьяатай ажилтан Тэмбүүг отхон гэж одоо сайхан буурал байна. За Пүрэвжүйн Пүрэвдөрж гэж миний багш байна. Дашваанжлын Машват гэж байна. Дүгрийн Одон Чулуун гэсэн одоо спортын их сайхан тим мааструуд намайг хүлээж авсан. Би бас их хацтай гэн гэж өөрийгөө боддог. Тэгээд тэр үед бол одоо энэ төв төгөөдийн баазын 18 дугаар галуун тарахын анги маань улс бүсийн аварга шалгуулах тэмцээнд нэт бас оролцоод их дээгүүр байр эзэлдэг төрүүлдэг юм баг байсан. Тэгээд энэ спорт руу бас намайг одоо хөтлөж оруулаад ингээл ерөнхийдөө их сонирхол үүсэндээ их сайхан болж ирсэн. Тэгээд ер нь их гоё юм байна. Ер нь энэ албанд одоо ингээд байхаар шийдээд тэгээд одоо шин зэргийг чинь бас тэр үед их сайхан байсан. Багш шавийн албаа гэж юм зохион байгуулдаг. Тэгээд намайг өрөнгөд нэг хүнд бүр даатгаад өгчдөг тийм ээ. За чи энэ хүнийг одоо ингээд энэ албанд өнөөдөр ингээд сургад дадлахчул гэж. Миний бодлоор одоо эргээд одоо багш болчоо санаж яхад энэ амьд харьцаа гэдэг бол өнөөдөр үнэхээр их одоо ачаал бүхтэлтэй байсан. Ялангуяа энэ тэнхмийн сургалтаас илүү энэ практик сургалт руу их орж сургасан нь өнөөдөр. Ялангуяа энэ гамшиг ослт гал түмөртэй тэмцэж байгаа тэр цаг мөч болгонтой уралддаг энэ ажилд бол үнэхээр одоо багшийн одоо барилгатай ажиллах нь бол их үр бүтээлтэй юм аа гэж ойлгож байгаа одоо бодоход. Тэгээд миний багш нар өнөөдөр бас намайг хөдөө зэрэгтэй хөргөж өгсөндөө хамгийн гол юм нь юу гэхээр энэ миний одоо унган гал унтраах энэ 18 дугаар анги бол 1954 онд байгуулагдсан байдийн төв төгөөдийн баазын гэрэт гал унтраах анги. За хожмоо бол 2004 онд онцгой байдлын одоо салбар хилцүүлж одоо өргөжөөд өнөөдөр бол одоо бас тодорхой хэмжээний нийслэлийнхаа Баянгол дүүргийн нутаг дэвсгэр буюу одоо Сапорогоос эмээлт одоо өртөө өртлөг энэ бүх одоо объектыг хариуцсан. Ерөнхий чиг үүрэг нь бол энэ дулааны юу Т4, Т2-ийн аюулгүй байдлыг хангах зорилттой. За тэгээд дээрэс нь энэ бөөний худалдааны нэгдэл Түтүхийн баазын гэрэт гал унтраах анги тэр үед чинь маш их том бараа материал агуулсан энэ бөөний худалдааны нэгтгэл байлаа. За тэгээд Түтүхийн бааз гэдэг маань бүх экспортод гаргадаг нөгөө ангийн арьс, үс, ноос одоо бүх л юмнууд энэгээр дамжиж одоо зах зээл рүү одоо ордог байсан юм байна. Тэгэл энийг одоо гэрэтээр хамгаална. Тэгээд одоо тодорхой хэмжээний одоо орионд одоо үйлчлдэг гэсэн тэр үеийнхаар бол орион мэн одоо бол дүүрэг. А миний энэ гал унтраах аврах ангид одоо бас ажилласан түүх их сонь. Би гас нөхчөр ороод 4 жил ажилласан энд 5 жил. Тэгээ тэр үед чинь бас 3 жил ажилуулж иж сургууль соёлд орох эрх нэгддэг байсан. Тэ мэ? Тэгээд тэр чинь бас ягаачгүй шууд сургууль явчихдаг. Тэгээд 3 жил бас сайн ажиллана. Тэр чинь нэлээд сайн ажилласан хүнийгээ бас одоо эрхийн нээж өгöd. Тэгээд сургууль соёлд явуулдаг байсан. Тэгээд 3 жил боллоо. Нэг сургуулийн бас нэг бараа харах гээд байжсэн. Галын спортооч бас сайхан хичээлээд багш нарын боонд овоо гайгүй болчлоо. Тэгсэн 1986 онд Польш улсын Познань хотод дэлхийн галс юу одоо тэр үеийн социалист орнуудын одоо нэрмж тэмцээн болдсон. Одоогор бол дэлхийн аварга шалгуулах тэмцээнтэй адилхан юм шиг байна. Тэгээд энэ тэмцээнд явах уу сургуульд явах уу гэж надаас асуугаад. Тэгээ би одоо тэр үед чи яг хүүхэд байсан. Ээж автагаа зөвлөлгүйгээр тэгээд нэг спорт гэдэг юм чи нэг сонирхолтой болсон. Үнэхээр бас одоо их сайхан эр зөрөг шаардсан, авхаал самбаа шаардсан ийм спорт л доо. Тэгээд энэ одоо спортод явна. Тэр одоо тэр үед чи пош мош явна гэхээр бүр сайхан байлаа шин. Тэгээд яваад өгс юм да. Тэгэл тэнд нэг 14 хоног, 21 хоног ч явлаа. Тэгээд ирсэн. Тэгээд тэр жил бол сургууль байхгүй. За ингээл үндсэндээ бол тэрнээс хойш ингээд 5 жил ажиллаад тэгээ бас би ч одоо болоогүй бас сургууль соёл тэр үед чинь Монгол Ардын хувьсгал манай улс төрийн орлогч ойшгоо бол одоо тэр үед улс төрийн ажилтан гэдэг бол их нэр хүндтэй тийм одоо алд байсан. Тэгээ тэр хүмүүс маань өнөөдөр намайг ч одоо бас намын гишүүн болгоод
Тэгээ нөгөө тэр үе чинь намын орлогч гүшүүн гээд нэг ногоон баасардаг гэдэг байсан. Үнэлэх өгдөг байсан. Тэгээ дараагаар нэг жил болж жинкэлдэх. Тэгэл одоо эвлийн их хурлын нөгөө урьсгал залуучуудын эвлийн их хурлын төлөөлөгч боллоо. Намын гүшүүн болчлоо. Бас одоо нэлээд одоо амжилт үзүүлээд нийгмийн аюулаас хамгаалах юмны улсын цагдан сэргийлэх ерөнхий газрын тэгээ гал түмөртэй тэмцэх газрын гэдэг ингээд хөдөлмөрийн аврагууд болчихсон. Бас нилээ одоо ажил үйлсээрээ одоо бас нилээ тэргүүлсэн тийм одоо гал сөгч байлаа. Тэгээд 89 онд энэ гал унтраах ангиас би одоо гал түм юу галын аюулаас хамгаалах газрын одоо жижигүүрийн туслах гэдэг мессенд одоо томилогдоод явсан. Гэхдээ энэ амьдралын түүхэнд ингээд эргээд харж яхад миний амьдралын одоо бүхэл хугацаа нэг хоёр газартаа л их давтамжтай байд. Нэг нь бол одоо миний яхах аргагүй одоо 18 настай энэ байгууллагад орсон. Энэ анхны маань одоо ажлын гараа. Дараагаар нь буцаад энэ 1996 онд одоо энэ гал унтраах ангийнхаа даргаар одоо барцаа томилогдож ирсэн. Их өвмөн амгалан бай илтэргүүд Only hard to do with screaming She need to do Half on end to grinde She don't want hard to touch I don't book need to do Not man to cook at home As jargon to end with me Marashi Ochtun За тэгээд энэ чинь нармайг тамилгадаж ирэхэд миний хуучин одоо онжууд байлаа. Миний багш нар байж байлаа. Сайхан үерхчээсэн найзууд маань байсан. За тэгэл ажил хийхэд бол бас хүндрэлтэй юм байсан л да. Тэгээ тэр үед чинь бас зах зээл шилжсэн, бас юм жоохон тиймэрхүү байдалтай, жоохон азгаарх байдалтай иймэрхүү байсан. Тэгэл яг ажлыг хийсэн 4 жил хийсэн энд. 4 жил 6 сар ирээтэй. Тэгээ тэргүүний салаагаар шалгарчээла манай хамт олон. Тэргүүний ангиар одоо 88 онд шалгарсан ёо 98 он шалгарсан байдаг. Тэгээд одоо бас ангийн даргаыг одоо шамгийн сайн хийсэн гэж бас тодорхой хэмжээгээр үнэлээд. Тэгээд дараагаар нь одоо гал түмөртэй тэмцэх газар гэдэг тэр үед болцсон байсан. Тэгээд одоо гал түмөртэй тэмцэх газрын даргаар одоо Дамбын Гишүү Батар гэж одоо гал түмөртэй тэмцэх галын газрын даргаыг 16 жил одоо хийсэн сайхан борол маань. Тэр үед одоо бас таалагдсан юм билгүй одоо татчих авсан да. Хүний нөөц сургалт хариуцсан ахлах ажилтан гэдэг одоо мессендээ очиж одоо намайг тавьжээл. Ингээд энэ байгууллага бол миний одоо залуу насны дээрээс нь одоо эдэр насны бас тийм ээ. Сайхан амьдралын маань одоо түүх энэ хамт олонтой бол салшгүй холбоотой байдаг. Энэ хамт олондоо үнэхээр их баярлж явдаг. Тэгээд дээрээс нь би яг энэ 89 онд манай гэр бүлийн Оросын холбооны улсын Түмэн хотод одоо эдийн засгийн мэрэгжил эзэмшээд ирээд энэ бөөний худалдааны нэгдлэгэд энэ том нэгтгэлийн одоо нэгтлэнгаар ирсэн юм байна. Тэгээ бид одоо бас залуу байсан эдний гуан сэднэраар ордог байсан. Тэгээд авгаатайгаа бас гэр бүлийнхээ үнтэй бас анх энд танилцчихлаа. Тэгээ ингээ ярихаар миний амьдралын одоо бүхэл юм энэ чинь их холбоотой байдیں۔ Тэгээ гэр бүлийнхээ үнийг энэ чинь одоо бас сонголт хийсэн. Тэгээ одоо тэр үед ч одоо гадаад сургалт өгсөн хүн тэгээд нэг гал сөгч хүнтэй бас үерхээд одоо бас тэгэл явж яхад бас аав манай их л сонио үг хэлж илвэлээ те. Яасан их дээгүр одоо хүн хамтантай үерхтэй ч гэж яах шиг. За тэр нь ч одоо дүүрсэн ирэх тэгэл одоо өстө үерхсээр байгаа л одоо 30 жил болох гэж байна да. Тэгэхээр бас сайхан байд тий. Тэгээ одоо сайхан нэг хүүтэй. Тэгээ хүн маань өнөөдөр бас Америк нэгдсэн улсад Одоо ээжийнхээ мэрэгжлийг эзэмшээд эдийн засагч болоод тэгээ магистрийн сургалтанд одоо сурч байна. За тэндээ бас нэг сайхан би одоо бас их азтай энэ төрөө жил одоо нэг бэртэ болсон. Бэр маань одоо надад бас хүү бэр хоёр маань сайхан ач охин одоо гаргаж өгсөн. Тэгээд одоо амьдэр сайхан байна одоо. Тэгээ миний энэ гал унтраах ангид ажиллаж исэн тэр хугацаанд одоо намайг бас хүмүүжүүлсэн хамтарч ажиллаж исэн энэ хүмүүсийн одоо тийм нөхөрсөг дээрэс нь оноо бивэнд одоо тэмцээн уралдааны маягаар тийм ээ
тэг сайхан тусалдаг байсан тэр их сайхан үеийг одоо дурсах сайхан байна. Одоо бол энэ тэр маш том сайхан депо баригдчихсан. Техник зэвсэглэмжийн дандаа өнөөдөр Солонгос улс, Япон улсд үйлдвэрлэгдсэн. За Оросын албаны улсд үйлдвэрлэгдсэн, Хятад улсд үйлдвэрлэгдсэн. Ийм одоо сүүлийн үеийн техник технологи яг техник зэвсэглэмжээр одоо хангагдсан юм байх юм. За миний үед бол үндсэндээ бол Оросын албаны улсын одоо техник зэвсэглэмжил байлаа шүү дээ манай тийм ээ. Тэгээд одоо энэ ажиллаж байгаа алба багш энд одоо миний шавнер бас их ажиллаж байна. Энэ ангийн захирагч бол одоо манай хой сахиулахын их сургуулийг онцгой байдлын сургуулийг бас 2013 онд төгссөн мөнх нэмгээ сайхан залуу маань ажиллаж байна. За хилцээний дараагаар нь одоо Батмөх гээд бас хурандаа ажиллаж байна. Энэ ангийн дарга байсан хүн бас. За ингээд энэ ангид одоо бас ээлтэй юм сайхан хүмүүс ажилладаг. За тэгээд энэ ангийнхаа хамт олон жил болгоо одоо бас Ахмадын баяраар тийм ээ. За бас одоо арга хэмжээгээр ингээд заахан цуглуулж уулздаг. Ажлынхаа олдтой тал, дутагдaltaй тал, цаашд юу их талаараа одоо бас хамтран ярилцдаг. Ийм сайхан хамт олон. Энд чинь хамгийн гол нь одоо ингээд дурдаад хэлэхэд тэр үед одоо ажиллаж исэн хүмүүс юм. Нэг авууштай юм нь юу гэхээр социализм үе ч биш одоо энэ зах зээлийн үе ч гэсэн тэр. Цэргийн хүн бол өнөөдөр бас нэг тайлбар тавьдгүй. Яг өөрийн гэсэн одоо баримтлалыг одоо ил цагаан хилээд байдгүй. Ердөөсөө л одоо захирагч дарга нарын өгсөн үүрэг даалгаврыг цаг хугацаанд нь одоо чанартай гүйцэтгэх юм л юм байна. Миний одоо бодож байгаагаар бол энэ албан зүтгэсэн хүн бол бас тодорхой хэмжээнд анаа тэр өөрийгөө бэлдсэн. Бие бэлдрийн хувьд, сэтгэл зүйн хувьд ч, мэрэгжлийн ур чадварын хувьд ч гэсэн юм тэгш хүмүүс л одоо байдаг гэж ойлгодог. Тэгээ дээрэс нь мандны аврах одоо урай бол их санаа шүү тийм ээ. Авар нь хамгаална туслана гэж. Тэгээ энэ одоо урай маань ч одоо бас их тийм. Тэг яг энэ төрөл мэрэгжил бол их олон байна бэ. За нийт галс нөхчдийн одоо 80 бас 80 одоо 2 3% нь аврагч галс нөхчнөр байд. Аа шүхэрчин одоо аврагч байна. Усчин аврагч байна. Сапиорчин тийм ээ. Тэгээ төрөл мэрэгжтэй аврагч одоо жолооч гэх мэт. Эднэр бол үндсэндээ бол одоо массын ягаад ингээм хамардаг юм хэрэг нэг. Тусгай мэрэгжил эзэмшсэн. Нэлээ өндөр ур чадвар шаарддаг. Бүх галс нөхчнөр өнөөдөр тэр хөх тэнгэрээс өнөөдөр онгосон сүрхгүй ойлгомжтой тийм ээ. Тэр бол тодорхой хэмжээний маш их ур чадвар шаард. Хэр варгийн хүн уснаас одоо сэлээд хүн гаргаад байхгүй юм. Тэгэхээр өнөөдөр их масс нь өнөөдөр хаанаа байдаг гэхээр энэ гал төмөр гамшиг усалт. Тэгээч гарч байгаа гал төмөрийн хаана ихэнх нь одоо объект буюу ой хэрийн гал төмөр эзэлдэг учраас энд одоо нэлээ юм масс нь одоо бас байдаг лоо гэж бод. Одоо насанд одоо ингээд тэтгүр мэтгүр төглөө. Тэгээ энэ хугацаанд одоо ажиллаж исэн хамгийн гол нь энэ аврагч галс нөхчдийнхэн ирээдүйн одоо халааг бэлдэж байгаа даа бас их баяртай. Тэгээ сургууль маань бас их сонин түүхтэй. Миний нэг хоёр дахь гэдгийг тэрийг бол яг одоо би сургууль дээрээ бол өглөө болго нар өгтөж очдөг тийм ээ. Дандаа ажил руугаа явхад өглөө сайхан нар өгтдөг. Тэгээд хашаагаар нь яваад орохоор дандаа сайхан тийм. Тийм ээ. Хүүхдүүд одоо хүндэлсэн ийм л байдаг. Тэгээ энэ хоёр байгууллага бол үндсэндээ миний амьдрал тийм. Одоо сасгүй юм сургууль. Ne hunt to the swimming chini to the hallo and zinde zalgo hatrach ayol bukhnyg sursu nar mandag zug alkh az jarlta amdril min magashi ochtin sirgi alb haatdag homos bid odo onedr örgsen tan garakhta unj uidag. Тэгээ дээрэс нь сэргийн хүмүүс тушаал биелүүлдэг учраас удирдлага маань намайг за одоо сурсан мэдснээ энэ хүүхдүүд очиж за сургуулийн одоо орчинд очиж ажил гэсэн юм үүрэг даалгавар өгсөн. Тэгээд одоо бид ямар хүслээрээ болох биш даргын өгсөн үүрэг даалгаврыг биелүүлэх өгсөн томилсон газар нь очиж одоо ажилдаг учраас 2009 онд одоо ингээд боловсролын системд буюу хувь сахиулахынхаа их сургуульд тэгээд онцгой байдлын сургууль багшаар одоо томилогдсон ажиллаж ирсэн л дээ. Тэгээд энэ боловсролын системд ингээд ажиллаад ирэхээр бас их хүнд мэрэгжил байт юм байна.
багш гэдэг юм. Би бол амьдралдаа одоо ер нь багш болно гэж бодож явсангүй. Тэгээ одоо энэ сургууль хүмүүжүүлэх үүсэд одоо хүчин зүтгэж байгаа эрдэмтэн доктор, профессор энэ олон 10 туршлагатай багш нарынхаа дэмжлэгэнд ороод бас ажиллаад одоо идэвхтэй бас нэг 9 гаруй жил одоо болцсон байна. Тэгээ энэ хугацаанд одоо өөрийгөө бас багш болчлоо гэж одоо дүгнэн цэгнэхэд бас одоо болдгүй байна. Багш бол цаг ямагт одоо бас суралцж байдаг. Тэр тусмаа одоо оюутнуудаасаа бас суралцсан. Залуу багш наар Ахмад Үйтэйгээ бас уялдуулж энэ ажлаа зохицуулах гээд их олон одоо асуудал байдаг юм байна. Тэгээ тийм ч учраас өдөө зэрэгтээ бас яваа маань энэ эрдэмтэн багш нарын маань одоо бас чамгүй одоо хайрсан энэ өгдөл баха гэж боддог. Хувийн сахиулгын их сургуульд анх одоо 2009 онд томилогдож ирэхэд бол үндсэндээ бол манайх 2011 онд бакалаврын боловсролтой сургалтыг анх төгсгсөн юм байна. Энээс өмнө нь бол дипломын одоо боловсролтой юм сургалтыг төгсгөж байсан. За ингээ 2013 оноос онцгой байдлын одоо сургууль маань онцгой байдал гамшигаа хамгаалах алба гэсэн мэрэгжлэр энэ оюутнуудаа бэлтгэж төгсөхдөг одоо ийм болсон. Урд нь бас хэлжсэн энэ манайх бол одоо тэнхмийн хэмжээнд ажиллаж байсан бол одоо бол онцгой байдлын сургууль маань бас үүсгэн байгуулагдаад 5 гаруй жил болж байна. За ингээд нийтдээ 13 одоо багш алмаа хаагч нар ажилладаг. За ер нь бол одоо нийт ажилсагчдын маань одоо 80 гаруй шахан хувь нь одоо залуучууд ажиллаж байна. За энд бол гал төмөртэй тэмцэх албаны тэнхэм, гамшигаас хамгаалах албаны тэнхэм, эдийн засгийн нөөцийн удирдлагын тэнхэм гэсэн 3 тэнхэмтэй. За ингээд энэ 3 тэнхэм маань өнөөдөр бас үйл ажиллагаагаа нэг мөр болгож нийтдээ 200 гаруй одоо сонсогч нар суралцж байгаа энэ 3 одоо мэрэгжлэр. А эдийн засгийн нөөцийн тэнхэм маань 2016 онд одоо анхны одоо анх одоо байгуулагдсан. За энэ дээр өнөөдөр одоо 12 сонсогч суралцж байна. За гамшигаас хамгаалах албаны тэнхэм, галын аюулаас хамгаалах гал төмөртэй тэмцэх албаны тэнхэм хоёрт маань өнөөдөр бас энэ 180 гаруй одоо хүүхдүүд одоо суралцж байгаа маа. За бидний гол чиглэлийн үе энэ хүүхдүүд маань төгсөж гараад хамгийн анх бол одоо салаан дарга уу ангийн захирагчаар томилогдож ажилтсан юм байна. За энэ албан тушаалд очиход одоо хэр зэрэг бэлэн байхлах юм. Тэгээ эднэрийг одоо мэрэгжлийн хөвд ямар төвшөнд байх юм. Нөгөө захиалагч байгууллагууд маань өнөөдөр энэ цаг үед одоо ямар шаардлага тавьж байгаа юм. Тэ мэ? Тэр шаардлаганд одоо нийцсэн энэ сонсогчдыг одоо төгсөхөд бас биднээс бас шалтгаалах асуудлууд их бий л дээ. Тийм учраас энэ оюутнуудтай өнөөдөр би нэг 3 юм дээр л тулж ажилтیں۔ Энэ нь юу гэхээр багаар ажиллах чадвар. За тэгээд одоо үндсэндээ бол аврагч гас нөхчд бол үндсэндээ эхлээд бол өөрийгөө аварч чаддаг байх хэрэгтэй. Дараагаар нь одоо иргэдийн амнаас эрүүл мэнд тэгээд одоо аврах үйл ажиллагаанд одоо бүрэн цогцоор нь оролцож чаддаг ийм дадлаг чадварыг эзэмшсэн байх хэрэгтэй. Тийм учраас өнөөдөр энэ багийн нэгдсэн ажиллагаанд өнөөдөр сурахын тулд одоо эхлээд бие биетэр нь одоо өвд тэгш хүмүүжлтэй. Дээрээс нь одоо сэтгэл зүйн одоо бэлтгэлтэй. Тэгээд мэрэгжлийн ур чадварын одоо мэрэгжлийг одоо чадварыг одоо олох гэсэн юм. Үндсэн суур 3 одоо бодлогын хэмжээнд л явуулвал зүгээр юм гэж миний энэ бол хувийн бодол. Ер нь бол одоо практик байгууллагатаа ажиллаж байхад бас тийм л байдаг л да. Энэ 18-аас 22 насны хооронд л энд сураад гарч штэ тийм ээ. Тэгэхээр энэ хүүхдүүдийн маань эд одоо эдэр нас энэ нас маань үндсэндээ бол одоо яг одоо өсөлтийнх нь нас бол одоо бас удаашраад тийм ээ одоо нөгөө булчингийн буюу бие махбодын нөгөө өсөлт нь бол одоо тэлэх маягтай юм процесс явагддаг юм байлээ. Тэгэхээр яг энэ үе дээр нь яаж одоо сургах уу? Бие бэлтрийг яаж хөгжүүлэх үү? Тэгээд бие бэлтэр мэрэгжлийн ур чадвар хоёр өнөөдөр салшгүй холбоотой. Энэ дээр үндэслэгдсэн сэтгэл зүйн бэлтгэл одоо бий болдгоо гэдгийг л одоо энэ хүмүүстэй тулж ажиллахын тулд анхаарч байгаа. Энэ гурыг тусад нь аваад үлдсэх юм бол ердөөсөө энэ гамшиг осол гал төмрийн голомтод ямар нэгэн байдлаар өнөөдөр ажиллах тийм боломж байхгүй. Бид нэр хэдийн сэтгэл зүгээр нь бэлдээд байна гэж одоо ганц одоо тэр утгаруунаар авж үлдэх юм бол нөгөө бие бэлдраа
Тэгээд мэрэгжлийн ур чадвар гэсэн энэ үзүүлэлтүүд бол байхгүй болдог. Энэ гурав одоо яг толгын гурван чулуу шиг байж иж нөгөө одоо гал сүнэгч аврагч нар маань үүргээ одоо хангалттай гүйцэтгэх юм чадвартай боловсруу хүчин одоо гарна гэж үзэж байгаа. Тэгээ энэ хүмүүс маань төгсөөд энэ салаан дарга бүлгийн даргаар ажиллах энэ хугацаанд бас тодорхой хэмжээний давтан сургалтууд сууна л да. Гэхдээ энэ одоо сургалтууд нь цаашаад одоо өөрсдийнх нь мэрэгжлийн чиглэлүүд нь тодорхой болж байна. Манайх бол одоо өнөөдөр энэ сургуулиас мөн Солонгос улс сургаж байна. Галын одоо чиглэлээр. За Орсын холбооны улсад мөн одоо галын актимд мэрэгний хамгаалтын актим өнгөр улсад нөгөө галын одоо инженерийн чиглэлээр ингээд ерөнхийдөө бол одоо гадаад харилцаа маань их хөгжсөн байгаа. За энэ жилээс мөн одоо Турк гэд нэр гад энэ улсуудад бас бага хэмжээний оюутнууд явж байгаа. Одоо Солонгос улсад одоо 20 гаруй одоо оюутан суралцж байна. Орсын холбооны улсын галын актимд одоо 7 оюутан мас маха суралцж байгаа. Ийм л одоо гадаад харилцаатай явж байна. А бусд одоо сургуулийнхаа энэ бүрэлдэхүүн сургуулийнхаа багш нартаа бас хичээл намаа уйлдуулах энэ одоо гал сүнэгчдийн юу мэдүүл зөвхөх вэ гэсэн төвшөнд нь хүрэхийн тулд бид нэр бас хамтран ажилт юм байна. Энэ дээр одоо бидний ганц барьж байгаа зорилго нь бол эхний ээлжинд энэ яаж одоо нийгэмшүүлж энэ албанда дуртай сонирхолтой байх вэ тийм ээ? Ер нь дуртай сонирхолтой юмаа хийсэн хүнээс л амжилт гарна. Тийм учраас энэ албанд өнөөдөр одоогор бол эдгээр бол бас төлөвшөөг байгаа л да. Дөнгөж одоо ерөнхий боловсруулалтын сургуулийн ширээний ардаас ирч хэж байгаа хүүхдүүд. Тийм учраас эднэрийг энэ албандаа яаж дуртай болгох юм? Энэ маань ийм одоо хүнд хэцүү алба юм байна. Их сайхан гэгээлэг алба юм байна гэдэг талаас нь бид аль болохоор одоо итгэл үнэмшлийн төрүүлэх. Тэгээ нэг хандлагын тогтоож өгөх л тийм зайлшгүй шаардлага байна. А тэрний дараагаар энэ сурах процесс уландаа аяндаа явагдана л гэж одоо би боддөг юм байна. Ер нь манай сургуулийн удирдлагаас барьж байгаа бодлого бол энэ практик байгуулга практик сургалт руу одоо төлхөө анхаараач. Гэхдээ онлыг бол зөвхөн хаяхгүй шүү дээ тийм ээ. Цог хэмжээний төвшөнд нь онлын мэдлэг өгөөд тэгээд дээрэс нь энэ үйлдэл хийж байгаа үйлдэл тэрүүн дээр нь одоо гараад энэ практик байгуулгад гологдохгүй байх. Тэр шаардлагын төвшөнд нь одоо ажиллаж чадах ийм л боловсон хүчнүүдийг бэлтгэх гэж одоо бас хөтөлбөр төлөлгөөгөө боловсруулад ингээм хамтраад ажиллаж байгаа нэг юм сургалтын юм байна. За бидний дараачийн асуудал юу гэхээр энэ мэрэгжлийн сургалт бэлтгэлийг одоо яг өнөөдрийн төвшөнд төрсөн. Өнөөдөр бол одоо хот маань өнөөдөр өргөжинд хилж өндөр байшингууд одоо бас сүндэрлээд хотын маань өнг үзмж их сайжирч байгаагаас гадна энэ одоо янз бүрийн одоо хүндрэлүүд их гарч байгаа. Барилгын материалууд маань өнөөдөр үнэхээр одоо хийж чанаар сайтай. Тэгсэн мөртлөө химийн аргаар боловсруулж гаргаж ирсэн. Тэ мэ? Ийм материалууд байдаг. Энэ маань одоо шатах материал нь одоо янз бүрийн одоо шатлагын процессын хугацаанд бол үед бол одоо янз бүрийн одоо хүчтэй хортой байдлыг ялгаруулдаг. За өндөр барилгын дээр гарсан үед өнөөдөр бидний одоо хүч техник дутах тийм ээ. Иймэрхүү асуудлууд гардаг. Энд одоо ажиллах боловсруулах хүчнийг бэлтгэхийн тулд цаг үетэйгээ цуг одоо ажиллахын тулд бас нэлийн одоо бодлогын чанартай юмнуудыг авч хилцүүлж тэгээ онцгой байдлын ерөнхий газраас одоо төвшүүлж байгаа зорилт онцгой байдлын ерөнхий газрын хэмжээнд одоо тулгамж байгаа асуудлуудыг шийдвэрлэхэд одоо боловсруулах хүчний зүгээс одоо ямар шиг хэмжээний одоо шаардлагатай боловсруулах хүчин бэлдэж гарах юм гэдэг дээр одоо бас их хамтарч ажилладаг. Тим чиглэлээр өнөөдөр манай одоо удирдлагууд одоо тим чиг үүрэг өгдөг байна. Тэгээ байнгын одоо бидний одоо ажил үйлсийг одоо бас шалгадаг, тусалцаа дэмжлэг үзүүлдэг. Бид одоо 6 төрлийн одоо автомашинтай байна. 8 тооны гал унтраах автомашин юу? Ноцоостой байна. 4.5 тонн за шуурхай албаны автобус, за эмнэлгийн тэрэг гэдэг одоо Солонгос улсаас нийлүүлэгдсэн ийм одоо сайхан хүч техниктэй болсон. Сургуулийн маань удирдлага, онцгой байдлын ерөнхий газрын маань удирдлагыг сайхан уулзаад энэ сургалтанд одоо ашиглагдах одоо бас сургалтын гал унтраах тийм анги бичил одоо тийм орчин үүсгэе. Тэгээ энийг одоо аль болохоор одоо нааштайгаар шийдэхээр ийм одоо асуулыг тавьсан бид нэр одоо бас их баяртай байгаа. Дэлэх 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 хаалаа дэлэх. Аа болно. Хэрвээ ингэх юм бол бид өнөөдөр яг энэ
гадаадын одоо ихтэй сургуулиудын одоо нэг кампус маягтай сургалт явуулдаг энэ технологи руу шилжих юм байна. 24 цаг өнөө үүрэг гүйцэтгээд өөрсдөө одоо салаан дарга хийгээд, баг дарга хийгээд одоо үндсэн 1 2 3 4-ийн номера хийгээд дуудлага хүлээн авагч нь ажиллаад ингээд өглөөний ээлжээ алдсаад яг ангийн цагийн хуваар одоо яаж ямар байдгийг яг тэр хэмжээнд нь энэ бодитогоор юм дадлага энд хийх одоо боломж нэгдэж байгаа. За ингээд надтай ажиллаж байсан одоо үе үеийн ахмад уурдуудаа найз нөхдөдөө энэ гамшиг гас ол гамшиг гал төмрийн одоо аюулын голомтод одоо цуг үр гүйцэтгэжсэн мөр зэрэгцэн ажиллаж байсан хамт олондоо одоо зэвсэгт хүчний одоо 97 жилийн ойг одоо тохиолдуулаад та бүгдийн гэр бүл үр хүүхэд одоо эрүүл хамгийн сайн сайхны бүхнийг хүсэн ерөөж Монгол улсын төлөө зүтгэе гэсэн одоо Эргэн удаа дэлхий. Ардрагын би бүр зөв айлын төмөрийг удаас дууссан. Тухай гэж та хэрэв ёо.